Гэрэл зураг tips блогт маань тавтай морил. За тэгэхээр видео хичээлийнхаа 2 дахь хичээлийг та бүхэнд хүргэе. За тэгэхээр өмнөх зөвлөгөөнийхэн болон хэсэгт зургуудаа хэрхэн сонгох уу, хэрхэн гаргаж авах уу, мөн хэрхэн ялгах уу гэдэг зөвлөгөөнүүдийг та бүхэнд хүргэсэн. Тэгэхээр өнөөдөр эдгээр сонгосон зургуудаа түрүүчийнхэн зөвлөгөөн дээр сонгосон зургуудаа өнөөдөр хэрхэн боловсруулах уу, засвар хийх уу буюу develop хэсэгт маань юу багтдаг вэ гэдгийг өнөөдөр хүргэх гэж байна. За мэдээж түрүүчүүдээ байсан зүүн баруун дагнууд маань хэвэндээ доотлын бүр маань бас хэвэндээ байсаар байгаа. За тэгвэл зүүн баганд маань өөрчлөлтүүд орсон, баруун баганд маань өөрчлөлтүүд оржээ. Зүүн баганд маань юу болсон бэ гэвэл за навигатор бол хэвэндээ байна. Сонгосон зургууд маань харагдаж байгаа. За түүний доор preset харагдаж байна. Preset гэдэг маань аль нэг за энэ зураг дээр шууд бэлэн загваруудыг сонгож хийх боломжтой. Жишээлбэл энэ blue filter. За high contrast filter ч гэдэг юм. За энэ зүйлүүд хийх боломжтой. Preset энэ бол. За түүний доор snapshot. За энэ history хэсэгт маань за түрүүний хийсэн засвар гэх юм уу боловсруулалтууд энд түүх харагдаж байгаа. За эхлээд энэ blue filter ашигласан. За түүний өмнө энэ экспорт хийгдсэн байна. Тэрний өмнөх импортын байдал гэх мэтлэнгээр. За энэ түүх бол та эдгээр зургуудыг Lightroom програмаас бүр мөсөн гаргаж устгаагүй эсвэл remove хийгээгүй тохиолдолд за эсвэл харднаас устгачаагүй тохиолдолд энэхүү түүх маань хадгалагдсан үлдсээр байх болно. Тэгэхээр та хизээч гэсэн энэхүү Lightroom програмыг нээсэн та жишээлбэл энэхүү зурганд та одоо иймэрхүү high contrast өгчөөд Lightroom програмыг хаацсан байхад та дараа нь ихэд энийгээ эргүүлээд байхгүй болох боломжтой. За энэ маань Lightroom програмын нэг давуу тал юм. За энийг мэдээж би та бүхэн түрүүчинд зөвлөгөөнөөс эхлэн зөвлөөд байгаа RAW форматаар байнга ажиллах хэрэгтэй. За жишээлбэл энэхүү зураг маань та энд харагдаж байгаа CR2 буюу Canon камерын RAW формат дээр байгаа. За тэгэхээр ингээд ямар ч засвар өөрчлөлтүүдийг хийсэн та энэхүү зургаа устгаагүй Lightroom програмаас гаргаагүй тохиолдолд энийгээ та эргүүлэн дахин өөрчилж боловсруулах боломж танд олгогдож байгаа маа. За тэгээ түрүүний collection маань бас харагдаж байна. За тэгэхээр энд за copy paste гэхээр энэ зураг дээр хийгдэж байгаа боловсруулалтуудыг copy хийж аваад за дараагийн зураг дээр пастлах боломжтой. Paste буюу энэ рүүгээ хуулж тавих боломжтой. За эсвэл энийг sync гэснээр бүх одоо энэ би бүх зургийг select-сэн байна. Энд рүү бүгдэн рүү sync хийх боломжтой. За жишээлбэл түрүүний high contrast-ийг сонгосон энийгээ би бүх зураг руугаа sync хий. За энэ ингээд sync хийгдснээр бүх зураг маань ижил боловсруулалттай болж байгаа юм. За энэ бол Lightroom програмын мэдээж хэрэг хамгийн том давуу тал. Юу вэ гэхээр та маш олон зураг дээр ажиллаж байгаа. За одоо би жишээлбэл энэ дээр 10 зураг дээр ажиллаж байна. Миний 10 зурагны гэрлийн тохиргоо нэгэн ижил. Тэгэхээр би энд нэг зурган дээр нь засвар боловсруулалт хийсэн байхад дараагийн зургнууд дээр хуулахад тэр бүгд зургууд маань ижил төвчний засвар нэгсэндээ бусдаас нэг ижил төрлийн одоо миний яг энэ зургийн маань зориулт нь юу гэхээр менюн дээр ажиллаж байгаа зургууд маань бүгд яг ижил өнгө зүстэй харагдаж байгаа нь маш чухал. Тийм учраас нэг ижил төрлийн боловсруулалтыг бүх зургуудаа хуулах боломжийг олгодгоороо Lightroom програмын бас нэг давуу талд оршиж байгаа маа. За гэхдээ боловсруулалтыг хэрхэн хийх вэ гэдгийг баруун талын баг маань харуулна. За мэдээж data list дээр histogram харагдсаар байгаа. За histogram-ын маань түрүүн өмнөх library буюу сан хэсэгт байсан histogram-аас өөрчлөгдсөн зүйл нь юу гэхээр histogram-ийн зүүн болон баруун дээд болонд хоёр сум гарч ирсэн байгаа. За энэ маань юг харуулдаг вэ гэхээр shadow clip буюу хит харлалт болон хит highlight хит гялбалтыг харуулдаг. Нэгсэнд 100% хар болон
0% цав цагаан ямар ч детальгүй ус эсүүдийг харуулна гэсэн. За жишээлбэл би энэ зураг дээр энэ exposure буулгалтыг би 2 болгож өгснөөр за одоо энд маань нэлийн цайлт үүслээ. За энд баруун дээдлийнхэн баруун дээдлийн хэсэгт тавьж байгаа энэ юу дээр очсноор улаанаар одоо энэ улаанаар тодорч харагдаад байгаа. За энэ ингээд авахаар алгуулна. Улаанаар тодорч харагдаад байгаа хэсэг маань цав цагаан болчихсон гэсэн үг. Энд ямар ч деталь байхгүй, ямар ч элемент байхгүй. Бүр цав цагаан энэ нэгсэндээ буруу буулгалт болсон гэдгийг анхааруулж харагдаж байгаа юм. За үүний эсрэгээр би энийг хасах 3 буулгалттай тавьснаар нөгөө тал руу маань histogram явж байна. За энд ингэснээр за энийг өшөө би бүр хасах 5. За энэ дээр бас нэг RAW форматын даваа тал тавх нь харагцаар байгаа хаа. Буулгалтын маань хасах 3 болгосон гэсэн тасгаар болохгүй байсан. За одоо эндээс ингэж хөхөөр тасгаар хэсгүүд маань хөхөөр харагдаж байгаа. За энэ хоёр сумн дээр за жишээлбэл энэ сум дээр би дээр нь дарж орхих юм бол би маусаа энэ сумнаас олдуулсан ч гэсэн энэ хэсгүүд нь тодорцоор байх болно. За энийг ойртуулж харуул юм байна. Эдгээр хэсгүүд маань ямар детальгүй болчихсон гэсэн үг. Энэ бол мэдээж гэрэл зургийн муу үр дүн гэсэн үг. За тэгэхээр энийг буцаагаад тик дээр авч тавья. За энэ мөн histogram дээр энэ дээрээс мөн одоо та бүхэн харж байгаа миний маус 2 тийш харсан сумтай болоод байгаа. За энэ дээрээс хөнгөн засварыг бас шууд хийж болно. Жишээлбэл дээр нь маус нь зүүн товчоор дарж өөрчилснөөр за эндээс ингээд би зураг histogram ашиглан зургийнхаа өнгө төрцийг өөрчлөх боломжийг надад олгож байна. За одоо та бүхэн харж байгаа. Доор та бүхэн энийг өөрчилж яхад доор за энэ тохиргоонууд маань өөрчлөгдөж байсан та бүхэн харж байсан баха. За энэ яг энэ голын хэсэгт очсноор энэ за та бүхэн яг энэ histogram-ын доотлын бичгүүдийг сайн хараарай. За энэ black хэсэг, shadow хэсэг, exposure хэсэг, highlighting хэсэг, white гэсэн хэсгүүд байна. За эдгээр дээр би ингээд тусад нь ингээд баг зэргийн өөрчлөлтүүдийг хийгээд байх боломж бас энд олгогдож байгаа юм. За тэгэхээр за үүний дараа за энийгээ эхлээд би reset гэдэг энэ баруун багны маань доод хэсэгт байгаа энэ давчийг дарснаар эхнийхэн хэвэнд аваачжээ. За үүний доод нь histogram-ын маань доод хэсэгт за эдгээр тавшин тарагдны энэ зэсүү тарагдаж байгаа. Энэ юу вэ гэхээр эхнийх нь crop. За түүний дараа spot removal. За тэгээд red eye correction, gradated filter, radial filter. За тэгээд adjustment brush гэж байгаа. За энэ машин хэрэгтэй төлөвлөд байгаа багчууд. За тэгэхээр эхнийх нь crop. За мэдээж зурганда ямар нэг хэмжээний crop-ыг хийх боломжтой. За энэ дээр ингээд юу гэхээр яг aspect энийг өөрийнх нь яг хэмжээнд дээр барьж crop-ыг хийдэг байгаа. Одоо харьцааг нь алдагдуулахгүйгээр за тэгээ мэдээж өнцгөө энэ дээр шууд өгөх боломжтой. За эсвэл аспектын энэчээс нэг буюу яг дөрвөлжингөр crop гэх мэтчингэр энэ дээрээс өөрчлөх боломжтой. За мэдээж reset гэснээр энийг цуслах. За тэгээ хаач. За энэ spot removal бол за одоо хар хэлгээр бол одоо батга гаргалгаач. За тэгж хэлж болно. За энэ бол тэгээд цэгээр за шууд арах юм бол ингээд өөр автоматар эдгээр юмуудыг цэвэрлэх боломжтой. Цэвэрлэх үйл ажиллагааг явуулах боломжтой. За жишээл за эсвэл энийгээ өөрөө би сайзыг нь өөрчлөө. За ингэх мэтлэгээр. За энийхэн сайзыг би энд өөрчлөе. За ингэж томруулаад жишээлбэл энэ дээр даръя. За ингэснээр за энийгээ тэгээд аль хэсгийг би тэр хэсэг рүүгээ авч тавих юм ингэж. За энийгээ фидертэй байх уу? За эсвэл энэ opposite-ийн багасах уу гэсэх үү. За энийг бол ямар нэгэн одоо жишээлбэл dust үүснэ нөгөө фильтр төр үүсэн шороог ялгах ч гэдэг юм уу тиймэрхүү байдлаар ашиглах боломжтой. Тэсэндээ юуны маань Photoshop-ын маань stamp гэдэг төлөлтэй төстэй. За энэ бол heal гэж байна. Эсвэл clone буюу бүр шууд хууштай. Heal гэдэг нь Photoshop програм дээр маань heal гэж байдаг. За түүнтэй адилхан байна. За гэхдээ энийг reset хийчихье. За тэгээд close. За тэгээд red eye correction. За энэ бол нөгөө нэг улаан нүд үүсдэг. За энэ speech давчаа тохиолдол хүний нүд улаасан байдаг. Тэрийг айлгадаг. За
За мэдээж энийг нүдтэй тэрэн дээр навчиж ажиллах хэрэгтэй ч одоо байхгүй учраас орчихъя. За graduated filter гэж. За graduated filter. За тэгээд radial filter. За тэгээд энэ brush гэсэн энэ гурван хэсэгт маань гурлаа нэгтүүлээ. За одоо жишээлбэл graduated filter гэдэг маань уусгалтаар тэгээд уусгалтын дээрээ бүх энэ боловсруулалтын зүйлүүдийг бүгдийг хийх боломжтой. Жишээлбэл би энэ баруун захаас зүүн зах руу уусгах маягаар exposure би нэмье. За эсвэл контрастыг би хасъя. Нэмье ч гэдэг юм. Иймэрхүү юунууд хийх боломжтой. За энэ нэгсэндээ миний зургийн маань баруун талын хэсэг бараанцсан байвал иймэрхүү байдлаар би засваруудыг хийх боломжийг надад олгодог. Ийм багж байгаа. За энэ дээр ингээд highlight нь чи янз бүрийн чек галеретийн энэний өнгийг нэмэж гэдэг юм. За sharp-ыг нэмээ. За энэ бол ингээд янз бүрийн байдлаар ашиглаж байна. За үүнтэй адилхан radial болох дээр бүөрхий байдлаар жоох бүөрхий дүрсэн дотор. За би одоо дугуй дүрсэн дотор энэ хэсэгт энийг би сонгоод за энэ хэсэгт би яг түрүүний байдлаар энэ хэсгийг ингээд өөрчлөж авах боломжтой. Хэсэг хадгалж байна. За мөн яг л бүхэл торгоонд хийх боломжтой. За буцаагаад invert mask гэснээр зөвхөн голынхоо хэсэг хийдэг юм. За түүний дараа brush. За энэ бол өөрхөн хүссэн хэсгүүд. За би яг энэ голын энэ махны хэсгийг жоохон би буулгалтын жоохон нэм гэж үзвэл ингэж гэж хариулах боломжтой. За мэдээж энэ маань доод хэсэгтэй фидертэй хэмжээтэй энэ flow гэдэг хэсгүүд байгаа учраас би баг зэргийн фидер буюу уусгалтайгаар ингэж явуулж байгаа учраас зураг маань маш уусгалтай тийм хурц үүсгүүгээр маш уусгалтайгаар ингэж зураг маань яг жоохон халсан хэсгүүдээ ингэж тодруулаад гаргаад ирэх боломжийг надад олгож байгаамаа. За юм байна. Ингээд зураг маань бас боломжийн бага хэмжээний боловсруулалт хийгдэж байгаа та бүхэн харж байгаа. За тэгэхээр за энэ бүгдийг буцаагаар reset хийгээд анхныхын зургийн хэвэнд оруулчих юм. За тэгэхээр үндсэн хэсгүүдээс basic хамгийн ихний basic хэсэг. За энд бол зураг өнгөтэй байх уу, харцгаан байх уу хамгийн ихний сонголт байна. За мэдээж өнгөтэй байх бай. За түүний дараагаар white balance буюу цагааны тэнцвэр. За энэ бол мэдээж та бүхэнд RAW форматын талаар ярихад хэлсэн. RAW формат энэ зураг RAW зураг учраас энэ дээр та өөрийнхөө хүссэн хэмжээгээр white balance өөрчлөх боломжийг танд олгодог. Ингээд жоохон хүүтэн тоонтой болгоё. За эсвэл би энэ зургийг студийн гэрлэлээр авсан учраас студийн гэрлийн мөнгө ихэвчлэн 5500 дээр байдаг. За энэ чинь за энийг бол та бүхэн өөрсдөө туршлагаараа юм уу эсвэл өөрсдөө сурч судалж энийг битгэх хэрэгтэй. За мөн тэгээд ингээд гэх мэтлэнгээр эндээс би өнгөнүүд хүснээр өөрчлөх боломжтой. За эсвэл энэ чинь шууд preset маягаар ашиглах боломжтой. За энэ бол flash гэрэл учраас шууд flash-ийг сонгоё. За эсвэл тухайн гэрлийнхэн их үүсвэр шалтгаалаад пластик гэрэл байсан уу эсвэл үүлтэйд байсан уу гэх мэтлэнгээр яг л камер дээр хийдэг white balance-ын тохиргоог энэ дээр мөн адилхан хийх боломжтой. За түүний дараа за энэ white balance дээр бас tint гэж хэсэг байгаа. За энэ маань бас мөн өнгө энэ бол бас white balance-ыг зөв тааруулахад маш хэрэгтэй зүйл байдаг. За энийг бол тухайн зургийнхаа нөхцөл байдлаас шалтгаалж хийх учраас яг таг тийм байх ёстой гэсэн зүйл бол хязгаарч байхгүй. За тэгэхээр би энэ 5500-аар өгөөд тийм хас 3-аар өгөөд за ингэж цааш үргэлжлүүлье. За үүний доор болох дээр за гол үндсэн хэсгүүд маань байж байна. За энд бол авто гэдэг сонголтыг сонгоод та шууд өөрийнхөө хүснээр хүсэж байгаа өөрийнхөө автоматар ингээд шууд тааруулах боломжтой. Энэ бол тийм мэдээж компьютер програмын тусламжтай хийж байгаа учраас энэ бол тиймч бүгд үнэтэй байдгүй бол тодорхой. За тэгэхээр за энийг өөрөөр өөрчлөё. За энэ зурагт маань за түрүүний надад хэрэгтэйсэн зүйл нь adjustment brush хэрэгтэй байсан. За би энэ махны хэсгийг баг зэрэг тодруулъя. За тэгээд ингээ орчих. За буулгалт орохтой би 0.3-аар бууруулчихъя гэж үзэж байна. Тэгээд контрастыг
энэ дээр фронтыг маш багаар хийх хэрэгтэй. За мэдээж exposure бол буулгалт. Яг камерынхаа буулгалтын алхмыг нэгээр хоёроор нэмж хасдагтай адилхан. Эндээс та шууд RAW форматын зураг бол олон буулгалтын алхмыг нэг файл багтаасан байдаг учраас та энэ дээр илүү олон төрлийн буулгалтыг энэ хийх боломжтой байдаг. Ингээд зургийн чанар нэлийн сайн байдаг учраас JPG зураг бол хэдий ч ингэж харагдахгүй. За би нэг дараагийн JPG RAW зургийн ялгаан дээр та энийг харуулах болно. За энийг би түрүүн өгснөөр 0.1 болгоод за ингэж хаашаа. За highlight гэдэг маань мэдээж хэрэг түрүүн энд харуулсан highlight сүд. За би highlight-ыг нэмсээр энэ ч одоо highlight үүсэж байгаа. За highlight үүсгэн муу учраас highlight би багасгахыг. За зарим тохиолдолд жоохон хурцтод зураг үүсгэх гэсэн тохиолдолд нэгсгэж болно. За энэ тохиолдолд би жоохон багасгахыг гэж үзэж байна. За тэгээд shadow бол мэдээж хэрэг сүүдэрч эсрэг энэ бараан эсүүдийнхэн эсүүд дээр ажиллана. За ингэж жоохон бараан эсүүдэд тодруулж өгнө. За white бол мэдээж цагаан эсүүд дээр ажиллана. Цагаан эсүүдийг ингэж тодруулах, багасгах. За та бүхэн харж байгаа хэрэг тавны цагаан эсүүд. Энэ бол exposure-оос бол өөр. Exposure бол нийтэд ингэж ажиллаж байсан бол за энийг би буцаагаад history-оос буцаагаад white хэсэг маань болох дээр зөвхөн яг цагаан хэсгүүд дээр ажиллаж байна. За black бол яг зөвхөн бүр яг хар хэсгүүдийг өндрүүлэх, мөн багасгах иймэрхүү байдлаар ажиллана. За энэ бол ингээд үндсэн нэг энгийн хэсгүүд байлаа. За энэ хэсэгт бол ингээд та зураг энэ хэсгээр бол хамгийн их боловсруулалтыг хийх болно. Энэ бол хамгийн их түгээмэл ашиглагдах багж бол яг энэ хэсэгт байгаа. За тэгээд түүний дараа мэдээж хэрэг clarity ялгарлын хэсэг байгаа. Ялгарлын хэсэгт маань за энийг та нэмснээр одоо та бүхэн зураг дээр харж байгаа. Ялгарлал нь ихсэж байна. За буулгасан маань уусалт нь нэмэгдэж, ялгарлал нь багасж уусч өгч байна. Өнгөнүүд дүрс нь хоорондоо уусч өгснөөр ийм зөөлөн дүрсийг бий болгоно. За ихтгэх нь мэдээж хэрэг ямар ч зурганд ихтгэх нь муу байдаг. Одоо жишээлбэл энэ ялгарлын ихтүүлснээр энэ зураг маань энэ хоолны дуршлаг хөдлөхөөс илүү бараг дургуутслыг хүргэмээр болж байгаа учраас энийг бол зөв тааруулах нь маш чухал. За энийг би маш багаар 15 дээр өснөр хурцтод ирнэ. Бага ялгарлалтай ихтэй учраас. За тэрний дараа vibrance saturation гэдэг хоёр байдлаар өнгийг нэмэх боломжтой. Vibrance гэдэг маань мэдээж жижигрэг гэсэн учраас сул өнгөнүүдийг дээр яаж байгаа сул өнгөнүүдийг хасах уу эсвэл нэмэх үү гэдэг байдлаар нэгсэндээ чичрүүлж сул өнгөнүүдийг авч хаях эсвэл нэмэх гэдэг энэ байдлаар энэ зурган дээр нэмэх боломжтой. За тэгэхээр нэг вектор нойлж жагаад saturation болох дээр шууд нялбалт энэ шууд өнгөний хурцлж өгдөг. Ийм хит хурц өнгөн ер нь их тийм. Миний хувьд бол saturation дээр их бага нэмдэг. Энэ saturation бага байх тусмал арай зөөлөн харагддаг юм аа. За тэгээ vibrance бол бас зөөлөн сул өнгөн дээр ажилладаг учраас энийг нэмэхэд бас юм боломж юм. За энэ saturation бас л их харагдаад байна. За арга болгоч. За ингээд эхний үндсэн засвар боловсруулалт хэсэг байна ингээд өндөрлж байна. За энэ хэсэг бол хамгийн их ашиглана гэж хэлсэн. Ямар ч зурган дээр ерөөхдөө энэ боловсруулалтыг бол хийн. Ягаад гэвэл дижитал камер бол мэдээж хэрэг хизээж хүний харсан шиг авч чадахгүй. Яг та хүний нүд шиг буулгаж чадахгүй. Тэгэхээр боловсруулалт заашгүй хийх шаардлагатай. За мөн камерын бүрэн хүчин чадлыг гаргахын тулд RAW форматаар заавал авах шаардлагатай. RAW формат нь тэгэхээр заавал боловсруулалт шаарддаг. Тэгэхээр заавал эдгээр багажуудыг ашиглаж сурсан байх шаардлагыг тань шаардах болно. За тэгэхээр за тэрний дараагийн хэсгүүд рүү орё. За tone curve. За энэ бол нөгөө бас л яг Photoshop програм дээр байдаг та. За энэ дээр highlight-ууд, light, dark, shadow гэсэн хэсгүүд дээр ажиллана. За энийг бол миний хувьд бол их ашиглах дурггүй. Яагаад гэвэл энэ зурганд үнэхээр HDR зураг хийх гэж байгаа бол бас их ашигладаг. За надад бол энэ дээр хөнгөн хэмжээний гэрэл нэмчихэд зүгээр санагддаг. За энэ 10 гэхээр ихтэж байна. Энэ дээр 5 гэдэг өчгий. За тэгээд за энийг мэдээж гараар шууд маусаар эндээс өөрхөн хүснээр тааруулах боломжтой. Энийг нэмэх, хасах, энийг бол хүснээр тааруулах боломжтой. За энийг би сүүлийн турхан дээр тавиад за тэгээд доош өргөжлүүлээ.
За энэ нэг хэсэг маань бас их ашиглагдана. Бас их үр дүнтэй зүйл. За энэ hue, saturation, luminance гэсэн гурван зүйл дээр ажиллана гэсэн үг. За hue бол мэдээж хэрэг өнгөний шилжилтүүдийг харуулна. Улаан өнгөний шилжилт. Улааныг ямар өнгө рүү хувирах вэ? За жишээлбэл энэ улаан чинжүүнүүдээ би жоохон улаан ягаар бол гэж гэдэг юм уу шаарлуул гэх мэт. За энэ бол энийг мэдээж хүн тухайн зураг хүн өөрийнхөө үзмжийн дагуу тааруулах баг. Гэтэ мэдээж ориг зураг, ориг өнгийг өөрөө аль болох гаргахыг хичээх хэрэгтэй. За ингээд saturation хэсэгт маань бүх өнгөнүүд дээр тус бүрчлэн өнгийг нэмж өгнө. За жишээлбэл надад улаан өнгө жоохон хурц хэрэгтэй. За мөн ногоон өнгөний жоохон өнгийг нэмж өгнө. Эсвэл та энэ зүүн хэсэгт байгаа энэ миний маус байгаа хэсэгт дарж агаад өөрийн хүссэн өнгөн дээр очиод за би жишээлбэл энэ шар өнгөн дээр очиод тэгээд дээш нь доош нь маус өглөх байдлаар энэ хэсгийнхээ өнгийг яг өөрхөн үснээр өөрчлөх боломжтой. За энэ нь saturation хэсэг. За luminance. За luminance болох дээр бараан болон гэрэлтүүлэлт. За улаан өнгөн дээр бараан туулах эсвэл гэрэлтүүлэх. За эсвэл мэдээж түрүүнийхтэй адилхан энэ багцсан дээр тусламжтайгаар өөрөө хүссэн өнгөн дээр очиж байгаа энийг ашиглах боломжтой байна. За гэхдээ энэ ногоон өнгө жоохон бараан туулах гэх мэтлэнгээр. За энэ бол ингээд за энийг мөн тэгээ за color гэдэг өнгөнүүд дээр тус бүрчлэн ажиллах за эсвэл харцгаан болгоод харцгаан дээр улаан хэсгүүдийн жоохон цайруулах гэх мэтлэнгээр за ингээд ажиллах боломжтой. Энэ бол тэгээд бүтээчээ та өөрхөн зургийнхаа шин чанар өөрхөн зорилгоос хамаарат янз бүрээр ашиглах боломжтой хэсэг байна. Би магадгүй анх удаа ингэж хийж байгаа болохоор зарим нэг юмнууд ихтгэхийн хурдан яриад ойлгомжгүй бол та бүхэн дараагийн сэтгэлдлүүдээ надад илэрхийлээрэй. За гэхдээ дараагийнхаа нэг хэсэгт оръё. За split tone. За энэ хэсгийг бол хүрэг зурагт, гадаад гэрэлтэй зурагт ер нь их ашигладаг янз бүрийн эффектүүд өгдөг. За одоо бидний мэдгээр Instagram дээр хүмүүс амар их эффект өгсөн. Одоо автоматар өгдөг бол тэрийг энэ чинь өөрхөн хүснээр өгөх боломжтой байдаг. За Instagram гэнэ энэ одоо энэ өнгөний одоо highlights буюу хурц гэрэлтэй хэсгүүд дээр ямар өнгөний тин одоо нэг юм хөшиг маягийн үүсэх үү тий. За тэнгууд энийхээ эсрэгээр сүүдэртэй хэсэгтээ юу үүсэх үү ингээд сонгоод за тэгээ split toning гэдэг гол үг маань юу гэдэг энэ хоёрын шилжилтээр энэ зураг маань ийм хүн эффекттэй болж өөрчлөж байгаа. За тэгээд түүнийхэн балансыг мөн адил энэ хоёр хооронд шилжүүлж тааруулах боломжтой. Одоо би нэг баг зэрэг ингээд багасгахад миний одоо энэ highlight буюу гэрэлтэй хэсэг маань юм шар. За би нэг энэ өнгөн дээр дарснаар би ингээд өөрийн хүссэн өнгөн дээр ажиллах боломжтой. Гэрэлтэй хэсэг маань ийм шаргал буюу дулаан өнгөтэй болоход за энэ миний гарлаа уучлаарай. Сүүдэртэй хэсэг болох төр ийм хүүтэн өнгөтэй. Нэлийн хүүтэнд өнгөтэй болгоод за ингээд хадгалж өгснөөр тэгээд жинхэнэ одоо миний зургийг харж байгаах та бүхэн яг гэрэлтсэн хэсгүүд нь юм гоё дулаан хэрнээ жоохон бараанцсан сүүдэрсэн хэсгүүд нь юм хүүтэн байдлаар ингээд зураг маань юм өрмөц юм эффект оруулж өгөх боломжтой гэсэн split tone хэсэг байна. За энэ төвшин дээр дарснаар ингээд анхны хэлбэр дээр буцааж аваач боломжтой. За ингээд ямар өөрчлөлт гарсан байна вэ гэдгийг эндээс контрастсах байдлаар харах боломжтой байна. За тэгээд энийхэн saturation-ыг нэмснээр мэдээж тухайн өнгөнийхэн хурц байдлыг нэмж өгнө. За энийг мэдээж миний хувьд бага байлгахыг хүсэж байна. За энэ saturation-ыг ч мөн адил бага байлгахыг хүсэж байна. За ингээд цаашаа явах. За деталь хэсэг. Деталь хэсэг бол энэ бол бас нэг RAW зургийн бас нэг давуу талыг харуулах хэсэг байна. За одоо энэ чинь sharp үг. RAW зураг дээр маш их хэмжээний мэдээлэл агуулгаддаг. Мөн камерын чинь бүхэл бүтэн шатлыг гаргаж өгдөг учраас энэ деталь хэсгээр таны камер ямар хэмжээний деталь гаргах чадвартай баг энэ чинь бүх шатлыг гаргаж өгнө гэсэн форматын зургийн хариуцлага. За одоо би чи 25 байгаа sharp-ыг би 75 болгож өөрөөр. За энэ дээр харж байгаа энэ чинь зурган дээр энэ шууд 100% дээр ямар харагдах нь гэж харж байна.
Жишээлбэл одоо ингээд биений гүйлэх маягаар ингээд харж болно. За эсвэл шууд та өөрхөн зурган дээр дарснаар томоор харж болно. За ингээд би sharp өгөн. За мэдээж sharp-ийн радиусыг өөрчлөх. За радиус гэдэг нь мэдээж нэг хэмжээ тий. За тэгээд деталийг нь хэр нэмэх үү, sharp-ийн деталийг нэмэх үү та харж байгаа зурган дээр шууд өөрчлөлтүүд тэр дээр харагдаж байгаа. Эсвэл mask ингээд энийг баг зэрэг бууруулах mask маягаар үүсгэх мэтлэнгээр ашиглах боломжтой. За энд би бас нэг юм хэл тайлбарлаж өгье. Энэ дөрвөн талын маань цонхонд эдгээр сумнууд байгаа. Энийг дарснаар явах эдгээр маань хаагдчих юм. Жишээлбэл надад энэ зүүн талын баг нь маань ашиглахдаггүй байгаа учраас би энийг хаачих юм. За мөн дээд талын баг нь ашиглахдаггүй байгаа учраас энийг хаачих юм. Мөр маань ашиглахдаггүй байгаа. За мөн shift F даж хүүсгэх юм болгоод. За ингээд нэстэ би зураг илүү томоор харах боломжийг надад олгож байна. За ингээд энэ зураг маань нэг юм нэлийн sharp болж өөрлөө. Нэлийн sharp болж өөрсөн. За энэ sharp болоод гэсэн чинь баг зэргийн нөгөө noise нь илэрч байгаа учраас дараагийн хэсэг болох noise руу орж эхлэе. За мэдээж RAW формат. Дээрээс нь Lightroom програм бол noise-ийг маш гоё цэвэрхэн байдлаар арилгаж өгдөгөөр давуу талтай байгаа. За энийг би 35 болгож өгье. Ингэснээр за 5 марж байгаа. За энийг синий хийсэн өөрчлөлтүүдэд унтраач зах байдлаар харъя. Эхний зураг маань одоо харж байгаа юм байсан байна. Нэлийн жоон бүрсгэрдүү. Ягаад гэвэл RAW формат маань өөрөө жоохон юм бүрсгэр болгож зургийг яг хоо ерөөхдөө бүгднийг тэнцвүүлждэг учраас ийм бүрсгэр харагддаг байгаа. За ихтэй энэ дээр баг зэргийн деталийг өгөхөд бол гэмгүй. Ингэж өгснээр зураг маань ийм гоё тодорч өгч байна. За тэгээ noise-ийг би noise-ийг дарсан байгаа. Noise-ийг би дараагүйгээр харахад бол ийм байна, жоохон харьцаалттай. За би энэ дээр би 35 гэж өгсөн байгаа. Noise-ийг дарж өгснээр маш гоё зөөлөн. Noise гоё зөөлөн байдлаар дарддаг. Noise дарддаг бусад энгийн програмууд бол маш зүгээр шууд гүлийгэх ч юм уу деталийг эвддэг байгаа. Lightroom програм бол тэр деталийг нь хадгалсан хэрнээ noise-ийг дардаггаар давуу талтай. Жишээлбэл одоо энэ тавгны деталь нь өөр юм арзгаар детальтай байхад noise хасдаг програм энэхүү арзгаар деталийг барыг noise гэж үзээд шууд дараа ичдэг бас тийм усвар талд хаарддаг. За тэгээ noise маань өөрөө юм бужигнсан өнгөнүүд бас үүсдэг байгаа. Тэгэхээр тэр өнгөнүүд дээр бас noise-ийг нь дарж өгөх гэсэн сонголт юм. Lightroom програмд маань байна. Color гэсэн хэсгээс нь яаснаар. За та ялангуяа энэ хар эсвүүд дээр сайн харах хэрэгтэй доо. За тэгээд эндээс доош явснаар дараагийн нэг хэсэг маань за зураг буцааж ирүүлье. Lens correction гэсэн хэсэг байна. Энэ хэсэг бол бас нэг том давуу тал шүү. Юу гэхээр дурангууд маш гажигтай гардаг. Дуран болгон янз бүрийн гажууд үүсгдэг. За мэдээж бүр өргөн үнцгийн дуран бол угаасаа цаанасаа гажиг үүсдэг гэсэн. Тэрэн дээрээс нь линд нь олон дуран дотор олон давхар линз байдгаас шалтгаалж зурганд гажиг үүсдэг. Тэрийг энэ lens correction маань засч өгдөг байгаа. За шууд basic хэсэг дээр оръё. За энэ дээр enable profile correction гэж байна. За profile correction гэдэг нь энэ profile хэсэг дээр та энийг дарж өгснөөр за ингээд зургийн маань Canon camera брендийн 2835 дахь дурангаар авсан байна. Тэнгууд энэ маань шууд автоматар зургийн гажиг засч байгаа. За та бүхэн сайн анзаараарай. Зураг руугаа сайн анхаараарай. Энэ өөрчлөлтийг харж байгаа. Энэ үл мэдэх юм шиг хэрнээ. Энэ гажиг бол бас их зураг нөлөөтэй. За тэгээд chromatic aberration-ыг бас энэ дээр энэ линзээс болж үүсдэг зүйл. За энийг дараагийнхын зөвлөгөөнүүдээр энэ талаар бас оруулж өгөх болно. Chromatic aberration гэдэг нь за энэ зурган дээр магадгүй үүсээгүй болох дээр та бүхэнд энийг ашиглаж харуулахаар сайн мэддэхгүй байна. За тэгээд constraint crop program гэдэг гажиг зассанс болж үүссэн илүү дүрсүүдийг хасах юм зүйлүүд байна. За тэгээд за profile гэдэг нь мэдээж линзнийхэн профайлыг сонгонгод тэр линзний загварын гажиг ямар гажиг гардгийг нь автоматар энэ тааруулж өгдөг байна. Энгийн тохиолдолд иймэрхүү байдлаар засчихад юм боломдоо. За тийм мэдээж distortion
энэ яаж өөрчлөлт ямар байдлаар нэг гажигал засах уу гэдэг юм байна. За эсвэл Vignet дурангаас болж Vignet үүсдэг. Тэрийг засахад ер нь засах хэрэгтэй. За зарим хүмүүсийн хувьд Vignet-ийг албаар үүсгдэг байгаа. За энэ manual хэсэгт маань бүх тохиргоогоо би өөрөө хийх боломжтой. За энэ мэдээж энэ хөндлөн болон босоо хэлбэрээр зургийнхаа гажгийг засах. За энэ бол ялангуяа байшингийн зураг мураг тиймхүүд яг тэгшинтэй зураг энэ тэгэхээр засварууд маань нэлийн хэрэглэгдэх болно. За тэгээд түүний доор эффект хэсэгт маань хүмүүсийн маш их ашигладаг Vignet-үүд байна. Vignet үргэлжлэн хар дүрсүүдийг иймэрхүү байдлаар Vignet-ийг та бүхэн өөрсдийн хүснээр ашиглах эффектүүд өгөх боломжтой. Эсвэл grain гэдэг юм, хальсны grain гэж байдаг. За энэ бол хальсны noise гэж хэлж болох юм уу? Нэг төрлийн grain-ийг ингэж нэмж өгөх. За энэ бол хөрөг зурган дээр хүмүүс нэлээд ашигладаг эффект байгаа. За иймэрхүү байдлаар эффектүүдийг янз бүрийн байдлаар өгч болно. За миний хувьд л ямар ч эффект өгөх сонирхол алга. Тийм учраас энийг хаалаа. За түүний дараа camera calibration. За энэ дээр болох дээр камерынхаа нөгөө тохиолдолд өгөх боломжтой. Landscape, neutral, portrait эдгээр камер дээр ямар байдаг тэдний бүгдийг өгөх боломжтой. За эсвэл зүгээр өөрөө энэ мөн адилхан өнгөн дээр энэ камерынхаа тохиргооны дагуу өнгөний өөрчлөх боломжийг энэ хэсэгт манайд олгож байна. За тэгээд мөн RGB гэсэн 3 өнгөнөөс бүрддэг юу маань тус бүрчлэн чи камераас ирж байгаа файл дээр яг камерын дагуу засваруудыг энэ дээр боловсруулалтыг хийх боломжтой. За тэгэхээр ерөнхийдөө бол боловсруулалтын маань хэсэг бол иймэрхүү байна. Үндсэн гол хэрэглэх багжууд чинь бол энэ basic хэсэг бол хамгийн их ашиглагдана. За тэгээ мэдээж бүтээлчээр ажиллаж байгаа тохиолдолд за жишээлхэд HDR зураг хийж байгаа бол энэ tone curve за тэгээ split tone эдгээр зүйлүүдийг бүтээлч ажиллаж байгаа тохиолдолд маш их ашиглана. За мөн хамгийн их ашиглах шаардлагатай зүйл бол деталь. RAW форматаар зураг авч байгаа деталь маш их алдагдах ч байхад деталь бүрсийдэг учраас энийг жоохон тодруулж өгөхөд гингүү. За тэгээ мэдээж noise ихтэй зураг онцгой харагддаг учраас noise-ийг хасна. За гихмчлэнгээр ингээд үндсэн боловсруулалтын хэсэг маань иймэрхүү зүйлүүд байна. Миний дутуу хэлсэн юм уу ойлгомжгүй зүйлээ надаас сэтгэлээр захиагаар асууж болно. Нээлттэй. За тэгэхээр ингээд би энэ зурган дээрээ үндсэн боловсруулалтаа хийж эхлэе. За тэгэхээр миний эдгээр зургууд ерөөдөө би түрүүн хийсэн бүгд нэг гэрэл тавилттай учраас за ихтэй зарим нэг нь өнцөг өөрчлөгдөж учраас бас гэрлийн өөрчлөлтүүд бас байгаа. Гэхдээ ерхий ойролцоо учраас би эднийг бүгднгийн sync буюу энэ сонгосон зургууд руу бүгднийг хууллаа. За юу хуулах вэ? За энэ маань түрүүний хийсэн white balance уу цагааны тэнцвэрийг хуулах, basic tone, exposure, contrast, highlights эдгээр бүгдийг нь хуулъя. За tone curve-ийг хуулъя. Clarity би мөн нэмсэн хуулах хэрэгтэй. Sharpening-ийг нэмсэн хуулах хэрэгтэй. За noise reduction-ыг нэмсэн хуулна. За local adjustment энэ жишээлбэл select local adjustment чинь яг сонгосон хэсгүүд дээр юунуудыг өөрчилдөг учраас энэ зураг болгон өөр учраас энэ дээр бол бас яг нэг төрлийн зураг биш бол энийг өөрчлөх хэрэггүй. Сонгох хэрэггүй. За display tone түрүүн өгсөн эффектийг энэ дээр оруулах хэрэгтэй. За дээр мэдээж хэрэг өнгө гэх мэтлэн. За линзний тохиргоог энэ дээр заавал чеклэжье. За эффект би угаасаа өгөөгүй. За энэ чексэн ч болно, өгөөгүй чинь нэг аваа хийсэн ч болно. За process version calibration за энэ хоёрыг би хийгээгүй. Энийг хоёр аваа хийчихье. Энэ тэгээд crop хэсэг crop-ыг энэ зураг болгоноос шалтгаалаад яг нэг бүх зургаа нэг янзаар кроплох гэж бол энийг чеклэж болно. За миний хувьд бол чеклэхгүй. За spot remove ч гэсэн. За энэ жишээлбэл яг линз сенсороос болж шороо үүссэн тэр яг бүх зурган дээр үүсдэг шүү дээ. Тэгвэл spot remove-ийг нэг зурган дээрээ бүх тэр шороог айлгаснаар энийгээ би sync хийвэл бүх зурган дээрээс маань тэр хүү шороо маань арилгах боломжтой. Энэ бол маш амар зүйл байгаа үстэй. Үнийг ашигласнаар маш хэлбэр аргаад өөрийнхөө санаа зовжсэн зүйлсийг салах боломжтой байгаа маа. За ингээд
synchronize хийлээ. За ингэснээр миний бүх зургууд маань одоо уншиж байна. Бүх зургууд маань төрний зурган дээр хийгдсэн. Тохиргооны дагуу боловсруулалтууд ингээд синк хийгдэж орсон байгаамаа. За ихтэй мэдээж хэрэг энэхүү зурганы маань өнцөг тохиргооноос шалтгаалаад зургуудын маань өөрчлөлт жоохон өөр байгаа. За ихтэй энэ дээр бас нэмээд ганц нэг засваруудыг хийж болно. Жишээлбэл энэ дээр жоохон гэрээлийн нэмчихье. За тэгээд энэ зураг маань ямар болж хөрч байна. Энэ дээр нэг үнээр болгочих баг цагийн гэрээлийн нэмчих гэсэн үг. За энэ дээр модаль болгоод за гихмшлэнгээр ингээд зургуудаа боловсруулаад баг зэргийн боловсруулалтуудыг нэмж хасч хийгээд өмнө хийж байсан экспорт хийх боломжтой. За экспорт хийхэд бол library буюу сан руу орч болно. Эсвэл за эдгээр зургуудаас сонгочихсон учраас маус хоёроо дараад экспорт хийж болно. За мэдээж энэ чинь маус хоёр дарснаа маш олон зүйл гарчиж харж байгаах. За тэгээ flag хийх, рейтинг өгөх. За мэдээж энэ сонгосон зургуудаа бүгдэнд нь таваад өгчий. За тэгээд эдгээр зургуудаа. За энэ бас нэг юм байгаа. Яг хөөе эдгээр зургуудыг энэ буюу эдгээр зургуудыг өөр газар дахин засварлах хэрэгтэй. Photoshop руу оруулаад бас нэг засваруудыг хийх хэрэгтэй болвол эндээс шууд тэрлүүгээ оруулах боломжтой байгаамаа. За ихтэй эдгээр засварлсан учраас би эдрийг экспорт хий. За би түрүүн тест гэсэн тест 1 edit гэсэн фолдер руу. За эдгээр зургуудаа за энэ watermark авчиад экспорт хийлээ. За товчхондоо бол иймэрхүү л байна. Өшөө дэлгүүлж мэдэх шаардлагатай бол би нэг л мэдээллийг оруулж болно. Тус бүрчлэн. За мөн энэ удаа олох дээр би хоолны зургууд дээр сонгож ярилцлаа. Тэгэхдээ дараагийн удаа би жишээлбэл хүрэг зургийг хэрхэн боловсруулах тал дээр ч юм уу байгалийн нартай зургийг ямар байдлаар боловсруулах гэдэг төлөвлөгөөнүүдийг оруулж болно. Тэгэхээр та бүхэн өөрсдийн хүссэн сонирхсан асуултуудыг над руу илгээгээрэй. Тэдгээрийн дагуу би та бүхэнд хариулж явах болно. За өнөөдрийн зөвлөгөөг хүлээж авсан та бүхэнд баярлалаа.